Сайн мэцгаана үзэгч та бүхэндээ энэ орой минь хүргэе. Ингээд төрд гомдохсдын эрхийг хамгаалах холбооны тэргүүн эрх зүйч Адиагийн эрдэнүүлэг мөн миний бие мөхцөг та бүхэндээ энэ удаагийн шууд нэвтрүүлгээ хүргэнэ. За ингээд та бүхэн нэвтрүүлгийн доор гарч байгаа шууд утсаар бидэнтэй холбогдож болно. За ингээд танд энэ орой минь хүргэе. Баярлалаа. Орой минь хүргэе. За энд асуулт ирсэн байна. Манай байгууллага 320 ажилтнтай, нэг эмч, нэг сувилагчийн орон тоотой байсан. Бүтцийн өөрчлөлт орж, эрүүл ахуйч гэсэн орон тоо бий болгоод эмч, сувилагч нарыг ажлаас халлаа. Шүүхтэд ажилдаа буцаж орох найдлага ер нь бий юу? Та зөвлөгөө өгөөч гэсэн асуулт ирсэн байна. За энэ асуулт маань надад одоо нөгөө 60 тэрбумын асуудал шүү дээ. Хүмүүсийг ажилд авдаг. Тэрний хэлбэр. Надад нь бол яг эмчийн тухай асуудал байж ах шиг байна. Тэгвэл над дээр бас нэг өөр асуудал гарч ирж исэн. Энэ бол зүгээр одоо нэг юу гэж би. Засгийн газрын автовад гэж байна шүү дээ. Засгийн газрын автовад дарга нь Батмөнх гэдэг нэг юуны харангаан ухшилтай нөхөр байдаг юм. Харангаан гэсэн. Тэгээд тэднийх бол 210 ажилтнтай. 210 ажилтнтай учраас нөгөө тэр орон тоонд нь дээшгээ нэг 210-ийн их баг болох биш. Нөгөө хүмүүсийг мөнгөөр ажилд авахын тулд цомгтголч биш бүтцийн өөрчлөлт юм гэж байна. Бүтцийн өөрчлөлт юм хэн хийсэн бэ гэхээр тэр зандан шатар гэдэг хүн гэдэг юм байна. Засгийн газар хэрэглэх газрын дараа. Зандан шатар хийсэн ч юм биш. Яг тэгвэл дээрээс нь даалгавартай. Энэ хүмүүсийг ажилд авах гэсэн. Ажилд ав гэж юу анхдаа нөгөө хүмүүсийг ажилд авч болдоггүй. Тэгэхээр бүтцийн өөрчлөлт хийгээд их сонин юм гарсан байдгийн. Энэ яг наад асуудалтай чинь ойрлцоо учраас би яриад байгаа юм л да. Яг тэгвэл тэр өргөдөл өнөөдөр өгөгдсөн байгаа учраас би нэг ярьж байна. Энэ бол юу гэхээр тэр тэнд нэг ашиглалтын инженер гэж хүн байж засгийн газрын автовадд. Ашиглалтын инженерийг ажлаас нь халахын тулд бүтцийн өөрчлөлт гэдэг юм гаргаад тэрэн дээр нь юу бол онцлогооны инженер, хяналтын инженер гэсэн хоёр оронтой бий болгоод ашиглалтын инженер оронд нэг ажлын байрны оронд нэг ажлын байрны ашиглалтын инженер гэж байхгүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр тэр ашиглалтын инженер байхгүй болох учраас та ажиллаа өгөө гэдээ хийж байгаа. Хагтад оронд нь хүмүүсийг авдаг энэ зохицуулт нэг сонь. Ямар хүмүүсийг авч яах нэг бол нөгөө ерөнхий сайдын нутаг. Хэрэглэх газрын даргын нутгийн улсуудыг ажилд авах жишээ. Тэнд бүр их бас нийтэмтэй. Юу гэдэг тэр нөгөө хүний нөөц гэсэн нэг албан тушаал байсан байна. Хүний нөөц гэдэг албан тушаалын оронд тэрийг байхгүй болгочих. Хүний нөөц гэж байхгүй. За хүний нөөц гэдэг нь хүний нөөц нөгөө дотоод ажил гэсэн дотоод одоо юу гэдэг юм бэ? Нэг тиймэрхүүл зохион байгуулалттай байсан юм байна. Тэгэхээр дотоод ажлын одоо янз бүрийн бусад бүх асуудал хариулдаг байсан байна. Одоо хууль муулийн ч одоо юу ч бүх юм бол хариулдаг юм байна. Тэгсэн чинь оронд нь хүний нөөц гэдгийг байхгүй болгоод оронд нь хуульч архивын эрхлэгч гэсэн нэг юм оруулдаг. Гэхдээ тэр 210 хүнтэй газарт архивын эрхлэгч гэж юм хэрэгтэй ч гэсэн юм үгүй ч гэсэн юм. Тэгэд эргүүлээд тэр хүнийг ажлаас нь хадаад оронд нь тийм хоёр хүнийг бас л нөгөө нутаг нугын юм. Тэгтээ тэргийн бүтцийн өөрчлөлт гэдэг нь өөрөө их сонин юм явагдаад байгаа юм. Одоо энэ юунд байна? Бас адилхан төмөр самд бас яг тийм юм хийгдсэн. Mobicom тэглээ гадаадын хөрөнгө оруулалтаа байгуулсан. Нэрийн өөрчлөлт, ажлын байрны нэр өөрчлөлт, нэршлийн өөрчлөлт. Тийм, нэршлийн өөрчлөнгүүд одоо хүмүүсийг ажлаас нь халдаг. Тэгэхээр нэршлийн тухай асуудал их сонин юм байдаг юм. Нэршлэл өөрөлдөх бол шинэ нэршил, хуучин нэршил хоёрын хооронд ажлын байрны тодорхойлт гэж юм байх хэвээр. Ажил үүргийн хуваар гэж юм байх хэвээр. Тэр нь нөгөө хэрвээ ажлын байрны тодорхойлт ажил үүргийн хуваар нь хэвээрээ байгаа бол нэршил өөрчлөгчөнд нөгөө бол байх л хэвээр. Гэтэл энэ бол шал өөр юм гараад байна. Одоо нэг би нэг санджаанда 1981 оны хавцаануу 82 оны хавцаануу 80 онд гэж гараал юмдаг. Юу цэвэрлэгч гэдэг нэр их муухай нэр юм аа. Энэ социализм байгуулж улсад муухай нэр байж болохгүй. Тракторч гэдэг их муухай нэр байна.
нөгөө тостой жолооч гэсэн ойлголт нийгэм төрүүлээд байна. Ийм учраас тэр тэмэрлэгч трактор гэдэг нэрнүүдийг өөрчлөё гэхэд намын төв орны тогтоол нь гараад засгийн газрын тогтоол нь гараад нөгөө тэмэрлэгч гэдгийг үйлчлэгч болгоод тракторч гэдгийг механикжуулагч болгоод өөрчилж. Нэр гоё болгож байна. Гоё болгосон. Нэр гоё болгосон нэг нөгөө осод ажилласаа халагдаагүй шүү дээ. Ягдвал ажлын байр нэмэр гэсэн баггүй. Тэгвэл дэргийн 60 тэрбумын зохицуулалт маань яаж явд юм бэ гэхээр 60 тэрбум нь одоо ингэ энэ он гараад тэгж байгаа ажлууд байгаа заяа. Оны өмнө бахан 60 тэрбум яригдаад одоо ингэ намдсан. Намдангууд одоо бол юу гэж нэг бол дандаа бүтцэн өрчлөлт гэж. Бүтцэн өрчлөлт нь мэржлийн өрчлөлт. Жишээлбэл одоо ашиглалтын инженер гэдэг онцлогооны инженер болгодог юм уу. Тэнгүүд энэ чинь тустай болоод автын инженер гэсэн оронтой байхгүй гэдэг юм. Нэршил өөрчлөгчнөөс таны ажлын байр байхгүй өөрчлөлтөө хийх ажил адилхан. Ийм болчлоо. Тэгтээ зэрэг энэ дээр бол гэж байгаа тэр зандан шатар тэр нэг юмнуудаа харах ёстой байх гэж бодож байна. Зандан шатар гэдэг хүн одоо хаанхын өмнө одоо тэнд бол ажилд орж байгаа хүн бол одоо хинтийн хүмүүс баян хонгорын хүмүүс байгаа сурагтай 210 хүнтэй байдаг юм. Засгийн газрын автобус. Ийм юм би. Тэгээ энд яг энэ дээр би хэлээ наад хүн чинь юу гэсэн гэлээ ямар оронтойг яасан гэлээ. Энэ ингэсэн совилгчийн орон тоотой нэг эмч нэг совилгчийн орон тоотой байсан гэж байгаа байхгүй. Тэгээ бүтцийн өөрчлөлөөр эрүүл ахуйч гэсэн орон тоо бий болгоод эмч совилгч нарыг ажлаас нь халсан гэж. Гэхдээ тэр юм да. Яг социализмын үеийнхэр ярих юм бол эрүүл ахуйч гэдэг чинь дунд мэрэгжлийн хэмж гэдэг чинь дээд мэрэгжлийн хүн байдаг гэсэн. Совилгчийн дунд мэрэгжил. Одоо совилгчийн ч дээд эрүүл ахуйч ч дээд болсон л доо. Тэгээ ер нь тийм байсан. Тэгээ Яавч эмчч гэж ойлгохгүй. Эрүүл ахуйч гэхдээ цааш. Совилгчийн мэрэгжил байхгүй. Эрүүл ахуйч гэдэг чинь юу юм бэ гэдэг энэ тоостой тэр тоостой гэдгийг шалгадаг л итгэдэг шүү дээ. Яг нарийн дээр бол. Тэр цэвэрхэн тэр заваан гэх. Тийм. Тэгээ нэг галзууханд очиж ингээл төвчгөндөг барьдаг тийм л мэрэгжил. А тэр эрүүл ахуйч яг нарийн дээр тэр байгууллагуудад эрүүл ахуйч хэрэгтэй байдаг ч юм уу, гүч юм уу. Гэхдээ тэр энэ бол эргүүлээд энэ арай л тасаа ярьлаа шүү дээ. Одоо хүний нөөцийн орон тоог халаад хоёр орон тоо болгосон. Хуульч одоо архивчгийн хоёр орон тоо болгосон гэж шүү дээ. Тэгэхээр одоо нэг ажлын байрны орон тоо хасаад хоёр хүн ажилд авч яана гэдэг чинь одоо хоёр хүнээс авилгал авсан одоо авилгалаар одоо зохицуулагдаж байна гэж одоо шууд ойлгох юм шиг. Ерөөсөө яг бол хүнийг ажилд авахын тулд одоо өнөөдөр авилга өгдөг болсон юм шүү дээ. Тэгэхээр зэрэг нөгөө тэр дарагад ажил хэрэгтэй шүү дээ. Ис бат мөх гэсэн шиг санагдаж байна. Тэр дарагад бол мөнгө хэрэгтэй шүү дээ. Эсвэл занцын шатарт мөнгө хэрэгтэй. Одоо энэ хүмүүс одоо гомдлоо гаргаад явуул одоо. Гомдлоо гаргасан. Өнөөдөр юу гэж байгаа? Өнөөдөр тэр улсууд маань нөгөө шүүхэд хэмжээ гаргасан. Тэгээд нөгөө занцын шатарт гомдлоо гаргасан байна. За үзэгч авъя. За та холбогдсон байна. Орой минь төргий. За орой минь төргий та асуулт асуугаарай. Оройны мэдээгээр явлаа. Одоо сэрэлтээ 51% таасан одоо сэр. Жогон чангаар да та. Тэр нөгөө ямар шууд бачны тэр нөхөрвэн одоо тэр худал одоо тэр гэнэ 51% худалсны хүмүүсийг чухлдуу сайн яг яриад байх юм. Энийг шийдэх байхгүй гэж яваад байх юм нэгдүгээр. Бас хараа хулгай хийсүүсүүдийг дахин хулгай хийсүүсүүдийг аваад 12 орох яа хийчихнэ. Тэгэхээр их хурцын жижигхэн хулгай хийхээ шийдвэрлэхгүй болчихно үү нэг. Хоёр одоо ерөөсөө төрийнхнээ хулгай хийсэхээ мөн лоос авсаад өгсөн мөнгөтэй төмөрсөн замаа авсан байна. Гурав одоо нөгөө Монголын чинь нөгөө Монгол шиг босоо өсөж одоо чатад өсгөхтэй юм болчихжээ. Одоо тэгээд хоёрын сайд мачсаа ийм ажил хийх юм уу?
маш их сонирхолтой сони. Уучлаарай та ингэж тантай бол санал нэг байна. Гэхдээ нэг асуудал байна. Та энэ хууль эрх зүйн асуудлаар та асууж болно. Энэ бол яг та өөрийнхөө саналыг хэлж байна. Би бол тантай бол санал нэг байгаа. Үзэгчид та бүхэн өөртөө тулгамдсан хуулийн талаар зөвлөгөө авах бол бидэнтэй холбогдож болно. Эрх зүйч Эрдэнэ хэлэхдээ өөртөө 96-г 2, 97-г 3, мөн 99, 88, 40 гэсэн уцаар холбогдож. Саяны хүн бол ингэж одоо хуулийн шударга биш байна гэсэн асуудал руу ярьж байна. Тийм үү? Тэгвэл би өнөөдөр ноцтой мэдээлэл хийлээ. Өнөөдөр ийм байдаг юм байна. Хамгийн их авилга хаана байдаг юм бэ гэсэн асуудал байна. Хамгийн их авилга. Бүр инээдтэй надад одоо баримт нь байж. Хууль зүйн дотоод хэргийн яам гэдэг нь авилгалын уурхай юм байна. Бүр авилгалын бүр богшсон уурхай. Тэгээ би энэ богшсон уурхай гэдэг нь юу хэлж байгааг бол энэ натратын одоо оронтой сулрлаа гэдэг сонгон шалгуурлалт аваад ингээд явдаг юм байна. Тэгээ натратын оронтой ягаад ингээд ялагчаас авилга авдаг. Өөрөлдөө ингээд сонгон шалгуурлалт ороод ялагчаас авилга авахдаа нэг 30-аас 50 сая төгрөгийн авилга авдаг. А ялагчнаас авилга авч бас натрат болно. Тэр нь 100 сая байх чинь юм. Тэгэд ялсан ялагч хоёр хоёулаа натрат болдог баг. Бүр тийм сони юм байдаг. Тэгээд эргүүлээд нөгөө өөр тойрлоо ерөөсөө зарлаагүй тойрлоо натрат болгодог ч юм уу. Тэгээд натратын шалгалтыг их сонь заяа. Шалгалт авж байгаа тэр хүн нь штэ. Тэрний эхнэр нь ч юм уу, дүүн ч юм уу юу тэр шалгалт нь орж идэг. Бас. Нөгөө ашиг сонирхлын зөрчил гэдэг юм байдаг юм. Энийг тэр шалгаж байгаа, шалгуулж байгаа улсуудыг хэн хяндаг тэр нөгөө хууль зүйн дотоод хэргийн яам нь хяндаг юм байна. Тэгээ хууль зүйн дотоод хэргийн яам нь их сонин. Одоо надад их сонин юм байж энэ танд. Энэ пямг цогт гэж нэг золиг байна да. Золиг гэдэг юм байхгүй энэ сайд 2017 онд одоо хууль зүйн дотоод хэргийн сайд байсан юм шиг байна. Тэгээ энэ нэг тушаал байж л байна. Нэг хүнийг томилсон тушаал одоо миний урдталт ингээд байж байна. Тэгээ энэ хэн юуны ямар тушаал гэдгийг мэдэхгүй. Энэ хүн байна шалгалтаар тэнцэн. Тэгээ тэнцэн хүнд нь юу аадгүй өгдгөө тэгээд тэнцээгүй доотлолт нь орсон хүмүүсийг нь одоо натрат болгосон ч гэдэг юм. Тэгээ натратын юм бол одоо надад ингэж би маргааш би тодорхой улсууд тул мэдгдсэн гэдэг маань энэ тодорхой хэмжээний улсууд тул мэдгдсэн. Энэ дээр бол би юуг нь өргөжийн өгүүлсэн хууль зүйн сайдад. Тэгээд бус асуудлууд би хэрвээ маргаашин дотор тодорхой хариугаа өгөхгүй юм бол бүр яг шууд хэлж дээ тийм үү. Би нэр заана. Энэ авилгачдыг. Натратын үйлдэлтэй холбоотой нөгөө натрат үйлдэл биш нөгөө натратын хууль зүйн яамны албан тушаалтнуудыг нэр заана. Тэгэхээр хууль зүйн Монголын хууль зүйн дотоод хэргийн яам нь өөрөө хүнээс авилгыг 100 50 одоо 30 20 саяар нэрсэн ингээд замбраагүй авилга авдаг юм байна. Монголд хэдэн 100 натрат байна. Хүн бүрээс 100 сая их боддоо. Тэгээ хууль зүйн яам нь хуулиа зөрчөөд авилгалаа бодохоор одоо Монголд яаж хууль хууль зүйн хүмүүний мэрэгчдэг бүгд энэ авилгад нь холбоотой. Өөрөлдөө ганц энэ юу биш юм аа. Энэ биш. Монголчин ерөөсөө авилгалчдын одоо мөнгө шунхаа сэтэлчдийн орон болсон юм шиг. Гэхдээ ерөөсөө нэг юм байна. Яавал эрх олгоно гэдэг нэг юм байна. Эрх олгоно гэдэг юм байна. Эрх олгох эрх нь өөрөө мөнгөөр хэмжигддэг. Жишээлбэл нэг натрат эрх 100 саяар үнэлэгдэж байгаа тийм үү? Жишээлбэл барилга барих эрх нэг 10 саяар үнэлэгдэх ч юм уу? Бүх эрх гэдэг юм маань өөрөө бүгд авилга болсон. Одоо мэрэгжлийн хяналтын газар гэж байна. Улсын мэрэгжлийн хяналтын газар. За би улсын мэрэгжлийн хяналтын газрын сонин жишээ дурдъя. Одоо 10 жилийн өмнө юм байна. Одоо энэ бүхий өргөний хажуудлын нэг навтрахаа нэг давхар байшинд нэг татдаг гурилта хоолны газар хаттын хөрөнгө оруулалттай байгуулагдчихэ. Тэгвэл тэнд ажилладаг хүн надаар гомд гаргаж байна. Тэр нь бол юу бол энэ маань нөгөө
тэр халуус байхгүй. Одоо аяг тавыг дамжлагаар угаадаг гэсэн юм бол байхгүй. Тэгээд дээрээс нь юу тэр шүн дунд материал нэрдэг. Нөгөө юуныг мах орлуулагч нь хурж ирдэг. Тэр нэг нэг усанд ордог баам нь шүү дээ. Нэг мо заваан балиар гэж юм бүр тий. Тэн дотор шүн усан дэж хонолоод өглөө нөгөөдг нь хөөгөө том болонгууд нь тэрийг нь үхрийн мах гэж нөгөө хоолндоо хийдэг. Энэ 10 жилийн өмнө шүү. 10 жил тэндээ 10 жилийн өмнө юм байна. Тэгээ нөгөөдгөө чинь би мартдгийг. Юу над гомд ирс учраас яг тухай үед мэрлийн амлалт биш ээ. Нөгөө тэр чинь Баян зүрхийн нутагт Баян зүрхийн тэр юм уунаас дарга нараас нь таньдаг болсод байсан. Би матад тэнгүү зогсоож байгаа юм. Шалгалаа миний мацны дагуу тогтоогдсон. Өөрөлдөх юм бол нөгөө шаардлагын дамжлагаар явдаг юм байхгүй. Халуус байхгүй. Тэгэхээр махны асуудалтай. Тэгээд хаангууд улсын мэргэжлийн хяналтын газрын дарга нар шууд эрхийн нөгөө дахиад ажиллуулж байгаа. Би хоёр дахь нь хаалгасан. Ахаад ажиллуулсан. Тэгээд нөгөө засаг дарга надад хэлж байгаа юм да. Билгээ энэ бол газар авсан томчуудад авилга өгсөн хулгайчингууд юм байна л гэсэн. Ийм юм би. Тэгэхээр түрүүн би юу ярьсан бэ гэхлээр зэрэг энэ юм. Энэ амин эднэг нэг шүүгчдэг шийдвэр гаргалаа. Тэр шийдвэр бол үнэхээр одоо гутамшигтай шийдвэр гаргасан. Тэр шийдвэр нь ямар шийдвэр байдг юм бэ гэхлээр зэрэг хүн бусдыг залилж мөнгө авчаад гадаад руу оргон зайлаад явчихж байгаа юм. Тэнгүүд нь гадаадд байгаа гэдгийг мэдсэн өдрөөс нь ахуулаад хөө хилцэх хугацааг тоолно гэж байгаа юм. Тэгээ нөгөө залтын чи 3 жилийн дараа ороод ирэнгүүт энэ хөө хилцэх хугацааг хэтэрсэн гэж үзнэ гэхэд ийм гажиг шийдвэр гаргасан. Амийн эрдэнэ шүүгч. Юу юм? Амийн эрдэнэ. Одоо өөрөлдөх юм бол залтын лөвөрлөлтийг хамгаалсан шийдвэр гаргасан. Одоо лөвөр гэсэн үг шүү дээ. Тэгэхээр амийн эрдэнэ шүүгчийн одоо энэ 2017 оны 12 дугаар сарын 26-ны өдөр гарсан одоо 000022 гэсэн тоод шийдвэр байна. Энэ шийдвэрийн төлөө би амийн эрдэнэ шүүгчийг тэр цагдаад нөгнө. Шалгуулна. Энэ залуу хүн гэхдээ яг ингэж авилга дулаарч болохгүй байх. Таны тал бусад хүнд үйлчлэх гэж. Нэг ийм асуудал байна. Энэ асуудлыг ярихад ингээд сая дуу байхгүй болсон гэж ах шиг байна. А нөгөөх нь аюул сул дээр нотариатын асуудлыг ярьж байхад бас сая дуу байхгүй байсан учраас би өөрөө ярьсан юм дахиж ярьж байна. Өөрөлдөх надад ямар баримт байна гэж. Надад ямар баримт байна гэхдээ зэрэг хууль зүйн дотоод хэргийн яамны хүмүүс дарга нар авилга авдаг, лөөр хийдэг, хоорон жижиг баримт үлддэг бүхлүүдэн баримт нь надад одоо миний гар дээр ороод ирсэн байж байна. Тэгээд энэ дээр хүнийг хохироосон байдаг. Би шаардлага тавьсан. Энэ хохироосон хүнийг асуудлыг шийдгээд өргөдгийг нэгүүлсэн. Бас би ярьсан. Энэ хүнийг хохироосон асуудлаа авилгачийн хууль зүйн дотоод хэргийн яамныхаа нямдарж одоо даргалж байгаа шүү дээ мөн. Энэ асуудлыг шийдэхгүй бол бүгдийн энэ авилгалд хамааралтай бүгдийн бас ахаад надад баримтууд байгаа. Хууль зүйн дотоод хэргийн яамыг баг тэр чигт нь би тэгвэл авилгатай тэмцэх газар төгье л доо. Ийм л болчиход байна. Өнөөдөр хууль зүйн дотоод хэргийн яамныхын авилгачид байна. Тэгэд яах юм? Монгол улс яах юм тэгээд? Одоо би танаас нэг асуулт асуумаар байна л да. За. Одоо ингээл хуулийнхан одоо төрийн эрх мэдэл бүхий албан тушаалтнууд шүүгч нар гээл та маш олон хүнийг одоо ингээд нэр заан дурдж шүүмжилж одоо цагдаад өгнө одоо ёс зүйд нөгнө гэх мэт өгч л да. Тэгэхээр одоо энэний үр дүн гэж юу вэ? Танаас өөр одоо ингэж Монголд одоо ингэж тэмцэж байгаа үнэхээр ингээд яриад сууж байгаа үнэхээр нэр зааж дурдаад цагдаад нь өгж байгаа тийм хүн ер нь байна уу? Ингэснээрээ танд ямар үр дүн гарч байна? Ямар үр дүн биш ээ. Энэ нийгмийг одоо шударгуулах гээд яваад шүү дээ. Хүмүүс шударгуулах. Тэмцэж байна. Үр дүнгээ л би танаас асууад. Үр дүн гэдэг юм байхгүй. Ерөнхийдөө хүмүүс маань одоо тодорхой хэмжээгээр намайг орсон хуралд харьцангуй хуулиа барьж шийддэг.
Харьцангуй шүү. Тэгээд хоёулаа зөрчнийг би харьлахгүй гэждэг юм чинь. Тэгээ энийг зарим нь нөлөөлөл гэж үздэг юм. Жишээлбэл сонин баярын асуудал байж байна л да. Дээд шүүхийн шүүгч сонин баяр илэрхий хууль бос юм байсан. Би цагдаад өгсөн. Сонин баяр намайг цагдаад өгсөний төлөө 900 намайг шийдвэрлэх гэж 10 сарын турш тэмцлээ. Чадсангүй шүү дээ. Тийм л байна. За үзэгчээ авъя. За та холбогдсон байна. Байна уу замана хасаа урцаж байна. За та сайхан хаварч байна уу? Би нийтлүүлэг байгаас нэг сайхан. За та утсаа чагнаад зөвхөн утсаараа яриараа телевизийнхээ дууг За Эрдэнэт байгаас нэг юу яах вэ? Би нэг 96 онд технэр аваад 2009 он хүртэл амьдраад битээр ингээд 6 хүүхэдтэй болж явж байгаад манай хан 2009 онд хагалгаанд ороод насварсан. Тэгээд өөрөө болохоор 92 онд гой хувьцаат компани нөгөө юугаа хувьцаагаа оруулж исэн гэж ярьдаг юм байлээ. Тэр нь одоо ингээд 6 хүүхэд ингээд юм өмнө байж байгаа юм чи ер нь хөөцөлдөж барил олдох байхыг зүвэд юм бол одоо би тэрийг л бодоод байдаг. Боломжтой. Та яг энэ говьд оруулсан бол тэртээ дөрвөө юмнууд маань одоо төрөлсөн одоо юуныг нэг баахан нэгэн байгуулга байдгийг. Тэрэнд нь хандж олон санхүүгийн зохицуулах хооронд гомлоо гаргаж байгаа. Санхүүгийн зохицуулах хооронд ийм гомдол асар их ирдэг байсан. Сүүлийн үед бол ер нь бол багассан. Санхүүгийн зохицуулах хооронд эхлээд гомлоо гаргаад үзэхгүй юу? Тэгээд болж өгөөлдөө регистрийн дугаар бус юмнуудыг сайн бичиж өгөөрэй. За. Тэ наадах чинь тэгтээ дөрвөө тогтоогдно. Тэгээд эргүүлээд хэмнэн идэхэд нь худалдаж авсан барьсан хуурамч одоо танай ихнэрийн гар хөлийн үсгийг хуурамчаар зураад бариад хийсэн юм зөндөө гарна. Тийм баг байгаа байх гэж бодож байна. Тэгээд тэр гой хувьцаанд картонд одоо яг тэр хувьчлаа өгчсэн юм өмнө л өөр хүн оролдохгүйгээр бүгд байршаа байж байгаа юм. Байх ёстой. Аудлаа шиг маш. Байх ёстой. Тийм үү. Санхүүгийн зохицуулах хооронд гомдоо гаргаад үзэхгүй юу? За баярлалаа. За та холбогдсон байна. Алло. За холбогдсон байна. Та асуулт асуугаарай. За би одоо нэг 2009 онд аваад тэгээд нэг хүүхэдтэй авсан байна. За. Тэгээд одоо тэр цаа талынх нь гэрэлтэй батлуулсан гэж хоёр. Тэгээд тэр хүмүүс маань хаяад явчихсан намайг хүүхэдтэй. Нэг настай хүүхэдтэй хаяад явсан. Тэгээд одоо надаас тэгээд ерөөсөө юм аавна гэдэг цаа талын улсууд нь ерөөсөө тэрийг нэг ашиглах нь ухамсан дэрэнтэй нэг шүүхээр орж юм аавна гэж ярьд юм ээ. Хүүхэд нь тань дээр байд юм уу те? Тий, хүүхэд нь над дээр байд. Ер нь дундын төрөн гэж юутай болсон та нар? Сууснаас. Ерөөсөө хоёр талаас ерөөсөө юу ч байхгүй бэтэр. Тэгээд та нар юутай болсон? Юм өгөөгүй. Юутай болсон? Хөрөн юутай болсон? Хоёр талаасаа юу ч хүчлэгс хоёулаа нийлээд. Хоёулаа ерөөсөө нэг тийм нэг хуримчлуулсан юм бол байхгүй. Нэр нь юм байгаа шүү дээ. Иргэний хуулийн 129 дээр үж байгаа тэр нэг одоо хуваар дөнгөж мөнгө бусад юмнууд чинь байж байгаа иргэний хууль дээр байж байгаа. Тэгээд эргүүлээд одоо сууснаас хойш бий болсон эд хөрөнгө маань дундын эд хөрөнгө гэж явдаг юм. Та хүүхдийг өөр дээр асарж байгаа учраас бол тэр хүнээс бол одоо гэрэлтэй цуцлаад хүүхдийн одоо тэтгэмжийн мөнгө бол шаардах хэрэгтэй та. Гэхдээ нэг аюултай юм би. Энэ хэдийн шүүгч нарын чинь 80-90% дандаа хүүхнүүд байдаг. Хүүхнүүд хүүхнийхээ талд байдаг. Танай хүүхд чи эрэгтэй эмэгтэй юу? Хүүхд чи эрэгтэй эмэгтэй юу? Эмэгтэй. Яа, ямар аюултай. Одоо танаа эмэгтэй. Тэ танаа ихнэр чинь одоо би эмэгтэй. Эмэгтэй юу? Танаа ихнэр одоо хүүхдээ аавна гэж дайрна. Гэхдээ нэг аюул бий. Өнөөдөр хүчирхийллийн тухай асуудал бий. Бага насны хүүхдийг хүчирхийлсэн асуудал дандаа хойд ичгүүд байгаа шүү. Ихэнх нь. Тийм учраас одоо хойд ичгт нь одоо нөгөө чинь хүүхдээ аавна гэж шүүхээр явна. Шүүгч нар нь одоо хэдэн авгаанаар эмэгтэйчүүд болж байгаа эмэгтэйгээ хамгаална гэж нөгөө хүүхний таал шийднэ. Тэгэд эргүүлээд нөгөө хүүхдийг чинь
нөгөө хойд эцэг нь хүчиндэхгүй тухай асуудал гарч ирэн зодох нүүдэх тухай асуудал энэ маш ноцтой юм байдаг шүү. Ер нь бол энэ практик дээр бол ер нь охин хүүхэд бол эцгээ дагсан л дээр үйдгээ. За наадах чинь шүүхээр шийдвүүлэх юм байна л да яванда. Хөрөнгө мөнгө босд юм гэж ярьж байгаа бол. За үзэгчид та бүхэн TV4 гэсэн пэйж хаягаар ороод пэйжээр ороод лайв үзэж болно шүү. Манай телевизийн пэйж байгаа. За үзэгч аавь. За та бүгд байна. За уушлаараа та телевизийнхээ дууг нэлээд багасгаа зөвхөн утсаараа асуултаа асуугаарай. Хагасаа дээр 10-аас 14 цагийн хооронд би ажиллаж байна. Нэвтрүүлгийн доор гарч байгаа 96 тэг 2-той дугаар руу залгаж байгаад та бүхэн өөртөө нэрж уулзч болно. Өөрийнх нь дугаараа 99884040 мөн 96 тэг 2 97 тэг 3 гэсэн дугаараа шүү. Энэ хуцаар залгаж байгаад өөрийнх нь байр бол офс нь бол Ардын эрх гээд Монгол 3 дугаар сургуулийн уртлын автобусны бодлын ард Ардын эрхийн байр гээд 3 давхар шар байр байгаа. 3 давхар шар байрны 3 давхарт нь суудаг байгаа шүү. За үзэгч авлаа. За холбогдсон байна. За холбогдсон байна. Та утсаа чагнаад телевизийнхээ дууг багасгаад бид нартай яриарай. За холбогдсон байна шүү. Байна. За холбогдсон байна. Та асуултаа асуугаараа утсаараа яриарай. Утсаа чагнаад яриарай. Байна. Асуултаа асуугаарай та. За энэ би нэг одоо 10 жилийн өмнө 4 мөр дайрсан юм аа. Сохтоо жолооч дайраад. Надад зам. Чингис хаан канад тоглож ирсэн мөрд унуулаад. За. Тэгээд тэр дараа очиж амжаагүй бидний. Тэгээд нэг 2 сарын дараа очиж хууль хугацаанд дууссан гэдэг. Тэгээд ямар ч дэлгүүр өгөөгүй тэгээд өнгөрсөн. Тэр одоо яа тийм бол хэрэг хөөчих. 2 сарын дараа хууль хугацаа дуусна гэсэн тийм хууль Монголд байхгүй. Тэгээ хууль хугацаа дууссан гэдэг. Яагаад та гомдоо гаргах ёстой гаргасан гомдыг чинь шийдсэн прокурорын тогтоол байх ёстой тийм юм байна мó? Тийм байхгүй ерөөсөө хэрэг чинь хууль хугацаанд дууссан гэ алхийд орсон гэдэг. Тэгээд ерөөсөө өнгөрсөн. Та ахаад гомдоо гаргаад прокурорт гомдоо гарга. Тэгэд наадах чинь шалгаад хариугаа өг. Та тэрийг нь аваад над дээр өрөөдөр би үзье. Ягаад гэвэл 2 сарын хугацаанд хууль хугацаа дуусна гэж байхгүй. За үзэгч аавь. За холбогдсон байна. Холбогдсон байна. Телевизийнхээ дууг суллаад утсаараа яриарай. За асуултаа асуу та. Хууль хугацаа дууссан тохиолдолд яах вэ? Хууль хугацаа дууссан тохиолдолд өөрөлдөх бол өөр янз бүрийн сэргээх зохицуулалтууд бас байдгийг. Мэдэх боломжтой байсан боломжгүй байсан цаг хугацааны нөхцөл байдал бос юмнуудаас шалтгаалаад сэргээж болно. Өөр одоо өөр хуулбарууд байдгийг шүү дээ. Жишээлбэл уцаар яриад чи нөгөө надаас авсан $1000 чи хизээх гэж наад нэг ярингууд нөгөөдөл чинь арай болоогүй би одоо тэдэнд өгнө ярина гэсэн. Тэрийг нь бичээд авчих. Тэгэл болоод энэ хууль хугацааг сэргээл өгнө. Ян дөрөв хуулиуруудыг сэргээж болох. Баримт цуглуулах нь. Тэ баримт цуглуулна. Баримтжуулна. Тийм сохтоо баримт бичиж ялтай. За үзэгч аавь. За холбогдсон байна. Саяны нэг хүн маань нөгөө хууль хугацаагаар асуудлаа шийдүүлсэн. Одоо өнөөдрийн хэргийн нөгөө тал байна. Яг үн чанартай. За та холбогдсон байна шүү. Байна холбогдсон байна. За асуултаа асуугаарай та. За асуултаа асуугаарай холбогдсон байна шүү. За. Тэгтээ юу яадаг? Хөлцөөгөө тэр уухад болсон. Бишээ шараагаа уухад.
За сонсож байна. Та уцаа чагнаад яриарай. тэрийг хооч гэж сонсож чадаагүй. Тэр үед хурцгаа өгсөн тэгээд нэг үйлдвэрээ сонирн болохоор хөдөөгараа явуулсан. Одоо тэгээд тэр хурцгаар одоо энэ чинь авч явах юм аа гэсэн байсан. Байлгүй яасан. За ангээ альва маргаан дээр хөөлж хугацаа гэж байдаг. Хувьцаан дээр хөөлж хугацаа байхгүй. Тийм учраас та өргөдлөөгөө шалгуулаад юм авах хэрэгтэй. Тэгээд шин хаана ирэх. Санхүүгийн зохицуулахаар өргөдлөө өгчгөө. За энэ үзэгч маань хариулт авсан бахаа гэж бодож байна. Ягаад гэвэл хүмүүсийн нэг мэдгүй байгаа нэг юм байна. Хөөлж хугацаа гэдэг ингээд хүнд мөнгө өгчих юм бол тэгээд янз бүрийн асуудал болоод ингээд одоо бичиг цаасан дээр юм үйлдэг бол 3 жил болоод хөөлж хугацаа дууслаа гэд та мөнгө авч чадахгүй юм болдог гэж яригадаад байдаг. Тэгвэл энэ хувьцааны асуудал дээр бол 100 жил бай, 50 жил бай, 20 жил, 10 жилээрс хөөлж хугацаа гэж байхгүй. Та хувьцаа эзэмшиж болсон бол энд хөөлж хугацаа гэж байхгүй шүү. За үзэгч явлаа. За та холбогдсон байна. За асуултаа асуугаарай, холбогдсон байна шүү. Байна, холбогдсон байна. Би нэг аваад авсан үйлдвэрийн. За. Хэд онд үү? Байна уу? За сонсож байна, та асуулт асуу. 2007 онд. За. Ануу сартаа төмөр. За. Тэгээд үйлдвэрээ авсан юу гэж одоо гацсан байгаа. За та уцаа чагнараа телевизээр шунаад төрөх. Тэгээд нөгөө үйлдвэр маань хувийн болохоор дампуурсан байсан. Одоо эргээд нөгөө үйлдвэрч эргээд одоо за та яриад яв. хийж байгаа. Тэгээд одоо тэрийг яаж хөөцөлдөх вэ? За нэг юм. Одоо намайг ч авч хэлэхгүй байгаамаа. Гэхдээ авч хэлэхгүй биш ээ. Энд ингэж байгаа. Та үйлдвэр асаацаад та хогорч танд гэмээр үүссэн байна. Та одоо яг тэр ослоос хамаарсан гэмтэл та бэртэл бусдын имчилгээний бүх зарлаа та одоо нэхэх хэрэгтэй. Энд хугацаа хамаарахгүй шүү. Ягаад гэвэл нэгэнт буруутаагээ тогтоогдсон одоо үйлдвэр байгаа бол тэр үйлдвэрийн газараас одоо нөгөө тэр хохирлоосоо болж хохирлгээд гэмплээсээ болж хохирлоо нэг хэрэгтэй. Та шүүх танд боломжтой. За үзэгч авъя. За холбогдсон байна. За холбогдсон байна та. Байна холбогдсон байна. За. Би шилдэ нэг шүүхөрөөр нөхөсөө сая салсан юм аа. За. Тэгэхээр манай нөхөр битэр тийм юм аваагаад хөөгдсөн машины нөхөд манай нөхөр одоо энэ юмнуудыг өгдөггүй энэ ямар ихтэй юм бэ? Шийдвэр гүйцэтгэл дээр хандна. Та албатан гүйцэтгэл захирал гүйцэх хугацаа шүүхээс очиж нэхэж ав. За та холбогдсон байна. За одоо нэвтрүүлэг маань зүгээр байх шиг байна. За та асуултаа асуу да. Энэ 3 жилийн өмнө баруун хүн бүтэгээр ажил хийсэн. За. Энэ тэр хийсэн хүмүүс мөнгө энэ сая шүүхэд өгчөөд байгаа юм да. За. Шүүхэн байгууллага нөгөө хоорой юу яаж одоо шүүхийн нөгөө эмчилгээний гэрээ байгуулдаг томооцоод эмчилгээний гэрээ байгуулдаг тийм. Тэгээд хүн маань хугацаанд очоод тэгээд одоо ямар арга хийж байгаа. Албатан эвлэрлийн гэрээ байгуулаад шүүгчийн захирамж гарсан байгаа. Өөрөлдвөл хэргийг хэрэгсэхгүй болгоод эвлэрлийн гэрээг балгаажуулсан байгаа. Гэхдээ зэрэг тэр шүүхтээр очоод одоо
тэр захирамжийн дагуу албатан гүйцэтгэх захирамж гүйцэтгэх хугацааг аваад шийдвэр гүйцэтгэлээр авчаа шийдвэр гүйцэтгэлийн журмаар хийлэг. За. За үзэгч аав. За. За өнөөдөр үзэгчтэй аваад чамдаас асуудал байхгүй мó. Үзэгчд маань их холбогдоод байгаа учраас үзэгчтэй аваад нэг 5 минут үлдсэн байх шүү. Нэвтрүүлгээ дуусгах гэж бодож байна. За. За та холбогдсон байна. За холбогдсон байна шүү. Асуултаа асуугаарай. Сайн байна уу? Сайн байна уу? За та асуултаа асуугаад яваарай. Энэ 2000 онд ухаан амны хэрэгтэй ингээ гүтгэгдээд хэрэгээ хүлээгүүг тулгад таслуулсан байхгүй юу? Тэгээд одоо ялаа идлээд биерээ идлээд гараад ирсэн. Тэгээ ахад хөөцөлдөөд энийг үнэн зөвөр болгох тийм арга байна уу? Та буруугүй гэдгийг нотлох баримт танд олж байгаа юм уу? Бага бол энэ болно. Та тэр баримтаа аваад хүрээд ирэхгүй би үүжээ над баримт хийж байна. Энд бол ер нь бол эцсийн дунд хүн бол одоо юм шүү дээ. Эрүүгийн шүүх гэдэг маань зүгээр л хүнийг хүчээр шийдэгдэг тийм шүүх. Иргэний шүүх бол бас нэг жоохон намтаа цантай юм байдгийг. Эрүүгийн шүүхийн нэг тод жишээ өгдөг шүү дээ. 7 сарын 1-ний үеийн гэдэг эрүүгийн шүүх яаж шийдчихсэн. Яаж шийдчихсэн гэдгийг та бүхэн мэдж байгаа. Жишээлх юм бол ингэж байгаа нэг 10 хүүхэд байж байгаа. 10 хүүхэд байж хахад цаана нь 50 хүн байж байна. Насан турш. Тэнгүүд нь 5 хүнд нэг хүүхэд, 5 хүнд нэг хүүхэд гэдэг ингээд хуваарлж хийгээд тэгээ бүгдээр ингээд хаалттайгаар хийгээд тэр хүчээр шийдчихсэн. Яг энэ шиг одоо хиний энэ хоёрын хэрэг яаж шийдэгдлээ, ганц хүн хэрэг шүүхээр яаж явж байна. Эрүүгийн шүүх ямар чадвартай юм одоо мөрдөн байцаагч прокурорууд нь хийн. Энэ бол бүгдээрээ тодорхой. Гэхдээ тэр хэн нэг үүнийг хэлсээр шийдчихсэн гэдэгт бол би ингэж байгаа. Итгэн. Ягаад гэвэл яг өнөөдөр шүүхээр орж байгаа хүмүүсийн 3-1 нь үнэхээр хэлсээр шийдэгдэж байдаг. Эрүүдээр. Энэ учраас та баримтаа аваад тэр би үзье. За нэвтрүүлгийн доор гарч байгаа 96 тэг 2-той дугаарлуу залгаад. Тэгээ ер нь бол Монгол бол хэлсээр шийдэгдэг улсын тоонд ордгийг. Ягаад тийм байдгийг бэ гэхээр тэр дэлхийд дээр 2 янзын шүүх байдаг. Нэг нь бол хүнийг хилмигдүүлэхгүй хуультай орно, нөгөөх нь ял завшуулахгүй хуультай орно гэж үүдэг. Ял завшуулахгүй хуультай орно, хүн хилмигдүүлэхгүй хуультай орно. Энэ хоёрын хоорондох ялгааг би ганцхан тодорхой хэлье. Ингээд 3 хүн хамт байж нэг хүн ингээд нас орж энэ 2 хүний нэг нь л энэ хүнийг алсан байж таараа гэж. Одоо аль талд нь. Тэгтэл юу гэвэл ял завшуулахгүй хуультай оронд энэ 2 хүний нэг нь л алсан байж таараа. Ялыг завшуулахын тулд хоёулангийн шийдхийгээд 1-8 1-10 ч юм ингээд шийдэгчдэг. Хүн хэлбэлүүлэхгүй хуультай оронд нотлохоор нь долдоогүй цагт хоёулангийн цагаатгадаг. Тэгэхээр манайх Монгол улс маань ямар улс вэ гэдгээр нөгөө социалист нийгмээс үлдсэн 30 хэд оны нөгөө хэлбэлүүлэлтийн хууль нь Монголд яг хэвээрээ байдгийг. Ягаад гэвэл ял завшуулахгүй зарчимтай байдаг. Ял завшуулахгүй зарчимтай оронд бол хүн хэлбэлүүлэлт бол хязгааргүй их байдаг. Одоо өнөөдөр яг ял завшуулахгүй энэ зарчмын дор Монголд одоо энэ шоронд байж байгаа улсуудын 3-1 ч юм уу 4-1 нь бол зүгээр хэлсээр орсон байдаг. Тийм учраас бол энэ саяны таны хэлсэн энэ бол хэлмэгдүүлэлт байсан байхыг үгүйсэхгүй та баримтаа аваад тэр би үзье. Нэвтрүүлгийн доор гарч байгаа 96 тэг 2-той дугаарлуу холбогдоод ирж уулзчихулнаа. За холбогдсон байна. Сайн байна уу? За сайн байна. Асуултаа асуугаарай та. Би нэг 16 онд нэг авто осод тооцсон. Автовар хэрэг. Тэгээ хондоо ингэсэн бохоо. Яг ингээд нэг өдөө хэрийн доор хондоо тамаас нэг 10 хэдэн метрийн зайд хондоо мөргөлдсөн байхгүй юу? Бурган станагийн хоорондоо. За. Тэгээ хондоо намайг өштэй тэр борооч өсөн тэр хондоо бурган нэштэй намайг бороотлаа ирээд мөргөөд намайг гаагаад миний машинаас 2-3 метр насурсан байхгүй юу гадар дээр. Тэгээ намайг одоо ингээд бороотон гэж үтээд байгаа. Тэгээ нөтнөд 17 оны мэсчээ 7 сард ухаандаа тэгээд тэргийн ухаандаа шийднэ гэдэг шийдэж байгаа гэдэг ухаандаа намайг жил 6 сараар хойшлуулсан. Энэ тэгээд нөгөө хэрийн дамд болохоор нөгөө дам төврийн дамын 5 төсцөн гэдэг ухаандаа үүддэг байхгүй юу? Тийм юм байдаг юм уу? Хэрийн дамд ер нь. Нэг нь хэрийн замд ганцхан юм бэ. Юу засмал зам биш одоо шорон зам юм уу?
тий, шорон дам хөдөө хоёрын дам баггүй. Сум аймаг 2 хооронд явдаг дам баггүй. Энэ тохиолдолд бол одоо аль нэг нь яаж буруутгах энэ бол ерөөс бол энэ бол маш ноцтой асуудал. Энийг одоо тэгэл тухайн үеийн юмараа л шийддэг баг. Тэр үтгэл социализм үед байдаг шүү дээ. Бүр ингээд талд одоо ингээд дорнодын талд шүү дээ. Хоёр мачигтон хооронд явсаар байгаа л хой мөргөлдөг хашгирсаар байгаа ачаад мөргөлдсөн гэдэг шүү дээ. Зүгээр талд шүү дээ. Яг тэрний шиг юм болж байгаа байхгүй юу? Тэгээ наадах чинь алийг нь буруутгах ер нь хоёулаа буруутаа болд юм доо. Засмал зам дээр болоод ирэхдээ зэрэг чинь одоо замын ажилд талдуу гэдгээсээ хамаарал шийддэг. Надад нь болохгүй зэрэг зам тээврийн гэдэг зам тээврийн ослыг гэдэгтэр одоо өнөөдөр замын цагдаагийнхан юуны асуудал руу орж ирдэг. Баталгаат зам уу баталгаатай биш зам уу 9 шидийн тэр утгаар нь авч үзээд надад нь орон нутгийн зам бол манад хамааралгүй өдр гэсэн юмнууд руу ч ордог. Тэгвэл ерөнхийдөө тэр яг одоо аль нь буруутай аль нь буруугүй гэдгийг би хэлэхэд хэцүү. Надад нэлээд эргэлзээтэй тэгээд шинжээч минжээч нар одоо яад гэдгийг цогтуу хэлж юу байсан юм уу яасан одоо энэ бүх юмар л үздэг баг. Би наадах ч мэдэхгүй учраас би хэлж мэдэхгүй байна. Материалыг нь үзэх юм бол харин би нэг ганц хоёр үг дуурч магадгүй баг. За энэ утас руу холбогдож байгаа одоо ирээд уулзаад материалаа үзүүлж болно. За Эрдэнэ бэлгийн өөрийнх нь утсыг өгөөч гэдэг. Өөрийнх нь утас 998840 998840 ихэнхдээ шүүх хуралтай үеүүдэд холбогдохгүй л байх та өглөөгөр залгаад холбогдож болно да үзэгч та бүхэн. За холбогдсон байна. Та телевизийнхээ дууг багасгаарай. За телевизийнхээ дууг багасгачих эхлээд. За телевизийнхээ дууг багасгаарай та. За та 20 минут хүргэе. За 10 минут хүргэе. Тэгээд манай нэг дүү нэг одоо 90-ийн хэрэгээр ч юм уу одоо нэг нэг өнгөрч хөлдсөн. Тэр өнгөрч чинь сая төгрөг авсан. Одоо тэр өөрөө тэр манай дүүгийн тэр өнгөрч болохоор өнгөрөөгүй. Одоо сая төгрөг авчаад өгдөггүй. Одоо энийг ямар ч юмар яаж хөөцөлдөх вэ гэж асуусан. Тэгээд тэр үн чинь мөнгө чинь аваад өргөдөл гомдол чинь бичээд хурал мурал нарсан байгаа л дээ. Хуралт нь ороогүй ердөө шүүж ороогүй. Тэгээд яасан юу хийсэн тэр үү? Яг нөгөө нэг явахгүй одоо Кингс кинотеатрын окей. Аюу чи яг хөтөлөж тэр өнгөрч шиг үлдсэн юм са. Энийг хэрэгээ. За утсаа чигнэ. Тэгээд яг нэг асаад өөр өнгөрч өгсөн битэй. Гэтэ эхнийх нь тэр өнгөрч чинь мөнгөөр авчаад өнгөөлөөгүй явж өнгөөлөөгүй. Тэгээд одоо амаасан гэж өнгөрч ирсэн юм байлээ. Тэгээд одоо үлдэхэд мөнгө өгөхгүй байгаа. Тэр ямар ч юмар авах байл гэж асуусан. Тэр өнгөөлөгч гэрээ байгуулсан юм уу? Өнгөрсөн гэрээ байгуулсан гэсэн. Хуультай холбоонд гомдоо гарга. Хуультай холбоонд гомдоо гарга. Тэр юу гэн бичиж авсан гэсэн. Одоо үдэрээ бичиж гэдэг. Гомдоо хуультай холбоонд нь гаргаад асуудлаа шийдэж болно. За үзэж авъя. За та холбогдсон байна. За та жоохон чанга яриараа, чанга суугаарай. За одоо та шууд нэвтрүүлэгтэй холбогдсон байна. Асуулт байвал асуугаарай. Асуух юм байвал асуу та одоо асууж болно. За тэр нэвтрүүлгийн доор гарч байгаа 96 тэг 2-той дугаар руу мөн залгаад асууж болно. За. За холбогдсон байна. За баярлалаа. Танд орой минь түргий. За асуулт асуу. Нэг эзнэлээс нэг юм асуух гэж байна. Энэ одоо би 80 удаа хөтлөөний тэргүүн гэж юм байна. За. Энэ одоо Монголын шүүхийн энэ практикт ингээд одоо 30 гаруй удаа ингэж хаашлагддаг энэ одоо практик юм байх юм. За миний нэг асуудал дээр өгдөр шийдвэр гүйцэтгэгч нарын луурта маргаан буюу нэг хүний хөрөнгийг өөрийг нь оролцуулгаар хөрөнгө нь хурааж аваад тулцсан шийдвэр гүйцэтгэгч хулгайч нарын тухай асуудал дээр
одоо 67 хойшилчаал байж идэх нэг хурал нь. Тэгэхээр 30 гэдэг бол 2 дахин бага л биш тэрний дэргэд. Хоёрдугаар төсний юм асуухгүй. Одоо ингээд хөдөө гадаанаас тэгээд одоо Америкаас, Германаас, Шведээс, өнөөдөр Швейцараас солонгосын тэгээд хүмүүс их ирж оролцсон л. Тэгээ орон нутгаас гэх чинь одоо эрх очихын 300 км газар ингээд Монголын одоо их орно гэсэн сэтгэлтэй хүн болгон ирж оролцсон. Тэстэлэн хараа хин юм шиг хурал гаргах нь нэр нь хэлээд байна. Энэ чинь өөрөө нэртэй шүү хурал гэдэг. Тэгэхээр энэ чинь хин чадаа чаргалж болно ш. Нэг бас нэг ойлгоорой. Шүүгч нар чинь хөрхөө амьтад чинь бас нэг 5-10 цаас нэг илүүд доолж сонирхолтой улсууд байдаг. Энд нь зуучилдаг ах トゥ хамаатан садангийн улсууд нь байдаг. Өнөөдөр эргүүлээд шүүгч нарын ямар нэгэн юмд холбоогүй гэсэн баталгаа байдаггүй. Ажлын цагаараа гар утсаараа одоо миний нэг тохиолдол байдгийн штэ. Одоо ингээд нэг хурал завсарлаад шүүгч маань өрөөндөө одоо 10 жил өмнөх юм да. Нөгөө хурлын танхимд ингээд үлдсэн шүүгч маань хүнлээ уцаар яриад би яг нөгөө хэрэг чи шийдэж байна гэдээ ярьж байхыг би өөрийнхөө энэ хоёр дэлдэнгээр өөрөө сонсч байсан. Тэгээд эргүүлээд ийм учраас бол та нар бол эргүүлээд шүүгч нарыг хардах хэрэгтэй. Хардхаас өөр зам байхгүй. Тэгээд шүүгч нар нь одоо эргүүлээд яг нарийн дээрээ бол гар утсаараа нөгөө талын улсуудтай холбогдоогүй гэх баталгаа байхгүй. Энэ одоо шүүгч нар жишээлх юм бол банкны асуудал дээр байж банктай гэлдэх чинь банктай холбоотой маргаан дээр жишээлх юм бол одоо хас банкны асуудлыг шийдэж байгаа шүүгч нь хүүхэд нь хас банкнаас зээл авчинд байж ах юм уу юм байдаг. Одоо өнөөдөр Монгол яг тийм л болчлоо шүү дээ. Тэгээ шүүгчийг авилгаас ангид байлгах юм зохицуулалтын шүүхийн ерхий зөвлөл хийж чадахгүй байна. Тэгээд одоо ноён уулын юм дээр гэдэгтэй дэрх надад их мөнгөний асуудал яригддаг. Яг нэрэн дээр л асар их хэмжээний мөнгөний асуудал яригддаг. Тэгвэл энийг одоо ноён уулаа авраа гэдэг байгаа улсууд бол мөнгөний хада хаанаас олддгийг би мэдэхгүй. Нөгөө тал нь бол мэдээж судал зодоол зүтгэл их хурал мурлаараа юм хэлгүүлэл тэд нар чи хүн болгоно конопдасны төлөө нэг сая доллар өгдөг ч юм иймэрхүү хийгээл явж яадаг. Ийм л юм би. Энэ бол тэнцвэргүй тулаан байдаг юм уу? Өөрөөр хэлбэл үнийн төлөө явахд бол ерөөс ямар ч тэнцвэр байдгүй. Маш хүнд шүү дээ. Гуравдугаар нь би бас юм байна. Одоо жишээлбэл бол ингээд нөгөө хол арайч хүмүүс тэгжэл. Гэтэл энэ хараа нөгөө 30 одоо 3-4 одоо энэ шүү хурал хоолшигдж яхад юу хүн хариуцлагч тал 20 гаруй удаа ажиллаж байгаа. Ер нь бол эцсийн дунд юм би. Та нар зөвхөн баримт одоо ингээд баримтуудаар та нар цуглуулаад байж ах зүгээр ямар ч мэх байхгүй. Хэрвээ та нар ялах юм бол ялсныхаа дараа яг тэр баримтынхаа дагуу нөгөө талаасаа мөнгө нэхэж авч болно. Тэгээд өнөө юу яаж байгаа юм бэ? Өнөө хүсэлттэй нэг юм өгчээ. Тэгээд хүсэлттэй нэг юм өгөхөр би одоо ийм хурцлантай байж гэдэг юм уу эсвэл би одоо ингэж би харагдсан эсвэл би одоо гэсэн гэл тэгээд хаашлах хайж. Гэхдээ би танд бас нэг өөр яг энэ дээр нэг зөвлөгөө өгье. Юу гэхээр яг тэр янз бүрийн шүүхтээр гаргаж өгсөн хүсэлтүүд байгаа. Тэр одоо хурал давхцсан гэж хүсэлт одоо өөр бусад янз бүрийн хүсэлтүүд байгаа. Өвчлөнд авсан гэсэн. Тэр хүсэлтүүд бүгдээрийг та нар канондж аваад шалга. Хэрвээ энэ хүсэлтүүд нь худлаа хүсэлт байх юм бол наад худлаа хүсэлтийг шүүхэд гаргаж өгсөн тэр хүмүүсийг нь одоо шууд цагдаад шүүхэд хуурамч нотлохоор гаргаж өгсөн гэдгээр эрүүг үүсгэж болно. Тэгж их юм чинь өөр зам байхгүй. За. За зөвчөө. За холбогдсон байна. Сайн байна уу? За та телевизийнхээ дууг багасгаарай. За. Би нэг юм асуух гэсэн юм. 2017 оны 12 сарын 9-нд За телевизийнхээ дууг дахиад багасгаарай. За одоо зүгээр байна. 2017 оны 12 сарын 9-нд аварт авсан юм байхгүй нэ. Ажнаас машин орж ирээд. Тэгээд тэр явсараа сая шийдэж ирж байгаа байхгүй юу? Нэг сард. Тэгээд шүүхээс тэгээд ингээд шийдвэргүүцтэй авчаад өгсөн чинь инх цэцэг лөө. Инх цэцэг
мэдээлэл үүсгэтээр очиод тэгсэн чинь энэ хүнээ та өөрөө одоо энэ эргэн хүнээ өөрөө олж иргээд намайг буцаагаад тэр шүүхийн шийдвэртээ гаргаа явуулчих байгаа байхгүй юу? Өөрсдөө авахгүй. Тэгсэн мөртлөө зардал гээд 30,000 төгрөг тушаалгаад авчиж байгаа хаамагаас. Тэгсчээд тэгээд даанч төхөр энэ хүний чи бид нар хайж болохгүй та өөрөө эргэн хүнөө хайж олж ир хаанаас чамайг сахиж зогсоод олоод иргээд явууч. Тэр одоо наад хүнээ шүүхэд одоо дээд дарагт нь хомлоо гарга. Дээд дарагт нь хомлоо гарга. Ягаад гэвэл ийм юм байдаг юм. Хүнийг олох ажлыг хүн энэ одоо шийдвэр гүйцэтгэлийн улсууд маань шийдвэр гүйцэтгэл бол одоо юу юм да нэг 100 хүн байлахад 30 нь бол өөрчлөн байдаг юм. Шууд үннийг хэлэхэд. Тэгээд бидний хийдэг юм бол их мөнгөтэй юм бол хийдэг, өөртөө ашигтай юм дээр хийдэг, бусдын юм дээр бол хийдэггүй, авилга авдаг юм хулгайчингууд байдаг. Тэгээ энэ дээр бол юу гэдэг энд бол сайн ч юм би, муу ч юм би. Бүгдээрээ ч бас тийм биш. Би 30 нь бол баталгаатай авилгачин лөөрчин гэж хэлж байгаа. Тэгээ наад дээр таних дээр бол юу гэдэг залхуурч байгаа байхгүй юу? Тэгээд та бол нэг л эрэхтэй. Юу гэдэг зэрэг төлбөрөө авах эрэхтэй. Тэр шүүх маань, төр маань одоо энэ хүнээс мөнгө аваа гэж төр шийдээд өгчөж. Төр шийдээд өгсөн чинь нөгөө төрийн нөгөө нэг байгууллага нөгөө хүн олохгүй байна гэж байхгүй. Шүүх нь олоод хийчих юмыг шийдвэр гүйцэтгэл нь олохгүй байна гэж байхгүй. Энэ чинь төрийн байгууллага. Төрийн байгууллага учраас та тэр хүнийг олох юм бол олохын төлөө та хөдөлтөд явах юм бол та одоо гүйцэтгэх ажил хийх хэрэг танд бол байхгүй. Хэн нэгэн доржгом нараасаараа навчаад цэцгээ хэн нэгнийг ирж цаагаад олох эрхч байхгүй, үүрэгч байхгүй. Тэр хэн олох ёстой мэг шийдвэр гүйцэтгэл олох ёстой. Тэр хүн болохгүй шийдвэр гүйцэтгэж чинь тэр шүүхтээ өгөөд ерэн сурлуулдаг, цагдаад өгөөд ерэн сурлуулдаг, өөрийнх нь журмаар ерэн сурлуулдаг энэ шийдвэр гүйцэтгэлийн ажил. Гэтэл тэр хүнийг шууд дарагд нь өгөөд дарга нь хүлээж авахгүй бол тэгээ шүүхт нь өгөөд энэ асуудлаа шийдвэл болохгүй л хамаагүй. Тэр шүүхтээр нь очиад бүр болохгүй бол над дээр хурж ирдэг юм уу яадгийг. Наад чинь зүгээр ажиллаа хийхгүй байгаа асуудал. Баг мөнгөнд дүүл юм шиг байна шүү дээ. Баг мөнгөнд дүн дээр ингэдэг. Тэгээд тэдний үед наад баг мөнгө байхгүй надаас чинь тэр хүн юу олох юм бэ? Шагналд нь 20-30 мянган цаас авна гэдэг эдгээр хийдэгчгүй. Тийм учраас дарагд нь мат өргөлөөг. Тэгтээ ганцхан юм бэ? Та амаар юм битгий гомлоо гарга. Дандаа бичгээр гарга. Тэгэн сар нь тэдний өдөр очин чинь тэгж хэллээ. Гэл шууд дарагд нь гомлоо гаргаад ахлах шийдвэр гүйцэтгэх нөгөөл тэгэл ахлах шийдвэр гүйцэтгэх арга хэмжээ авахгүй шууд юудаг. Шүүхдэг. Та тэр үнийг ирж хайх эрх байхгүй, үүрэг байхгүй. Ойлгохтой юу? За үзэгч авлаа. За та холбогдсон байна. За сүүлчээ. За та асуултаа асуугаарай. Одоо нэвтрүүлгийн цаг маань дуусч байна. Би 2017 оны 2017 оны 2 сарын За та яриад. За таны яриа ерөөсөө тасалдаа сонсохгүй. Холоос холбогдож байгаа учраас ерөөсөө таслахаас өөр зам байсангүй уучлаарай. За ингээд та бүхэн эрх зүйч Эрдэнэ хэлэхдээ 96 2 97 3 мөн 99 88 40 40 гэдэг өөрийнх нь дугаараа холбогдож болно. Ингээ манай нэвтрүүлгийн цаг маань дуусч байна. Үзэгчид та бүхэн нэгдэх 2 дахь өдрийн орооны 20 цагаас нэвтрүүлгээ шууд хүлээж авч үзээд холбогдоод асуух асуултаа байвал асуугаарай. За ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.